Урд хармаагийн унагдаах гიშгэг, хойд хармаагийн хонь хураг гიშгэг. Эдэн хэврэг эзэн мөнх байх болтугай. Аль үнс юм. Хээ, миний хүчний ямар сайхан зогссон юм бэ чи. Та ч гэсэн ёстой гоё харагдаж шүү. Хүү маань ийм сайхан болцсон багт би бас сайхан бололгүй яах. Хаанаас юм дээл авав? Ар талын хашааны бадмаагаас гуйгаад өмсчлөө миний. Ёстой гоё харагдаж байна. Энийг жоохон уртхан юм хийж болоогүй юм уу? Ёстой унаг дагад гიშгүүлэхэд би байнга ингэж явах хэрэг гарах юм дээ. Миний мөнх хүч яасан гоё харагдах. Ингээл усан нүдлээд байдаг чоглол шүү энэ. Ямар юм даа үлээд идэх юм бэ? Ээж нь цэрэгт явахад нь нэг торгон цамц сойж өгье гэж бодсон. Миний хүч нь хямарт болохоор эрт өмсөж байна. Ямар нэвтрүүлэгт орно гэлээ? Мэдэхгүй, миний хүү. Үл мэдэх цэцэг одхон цэцэг түнч гэлүү юу гэл. Миний хүү тэр цэцгийн сайн түүгээрээ, миний хүү. Тэр чинь цэцэг түүдгүй юм уу? Өөр нэвтрүүлэг байхгүй юу? Одоо юу ярих вэ? Миний хүү телевизээр гарна гэдэг чинь ёстой ховор хувь заяа, миний хүү. Энэ олон түмний буян заяа. Энэ сумынхаа бүх хүмүүсийн нэрийг баярлалаа гээд хэлдэг юм шүү. Ээдээ мартаж болохгүй шүү, миний. Бүгдийг хэлвэл нэвтрүүлэг дуусчих байх та. Аавын тухай асуувал юу гэж ярих вэ? Тэр тухай ээж нь цаг нь болохоор хэлнэ. Ядаж хаана байдгийг хэлж ичтэй. Тэрийг ч мэдэхгүй байж байгаад өвчих юм байна л дөө. Миний хүү. Чи дэлгэр сайхан ааваа гээд хэлчихэж байл та, миний хүү. Ам эвлэхгүй байна. Чи бид нар чадчихнээгээр л туслаад явдаг шүү дээ. Ямар юмны тус байдгийг хар ус уугаас өөр юу мэдэж байгаа юм? Сайн минь ээ, хөөе, одоо энэ ямар хэцүү улсууд вэ та, ээ? Өө, цаймаа чанаагүй хуумраа сууж байгаа юм байж тээ энэ чинь. Цаймаа яах вэ? Чи 2 сар архи ууж яваад ирэхийн хооронд буурай 5 6 сэлгээ хийцэн байна. Та энийг хайж энэ гол орно юм боллоо шүү дээ. Хөө маань харин телевизийн нэвтрүүлгээр гарах гээ бид хоёр чинь бүр сандраад яахаа мэдэхгүй болчихоо сууж байна. Телевизийн нэвтрүүлгээ. Үгүй одоо энэ үрчгэр шарав. Хүү азтай мó туумч юм бэ? Энэ автобусан толгойлчоод нэрээ. Өөрийн чинь бодвол гөлгөр баг шүү. Цөг. Үгээд байгаа ч юм. Юу гэдгийг торсгоо минь. Чи торсгоо юу яадаг юм уу? Чи ад дундаа явдаг юм уу да? Бид хоёр аргалаа тэгээ зохицуулаад тэр телевизийн нэвтрүүлгэнд бэлдээд оруулъя. За, тэг санаа зоволтгүй заа юу. Би энэ доржтой очдог хоёр юм хувааж ууж хүрээ тэр нүүгээд алга болчихвоо. Нүүгээд алга болчихвоо. Болгоомжтой яваарай да. За. Тэгээ зүгээр араандаа аж ханаараа чи. Цөг битгий. Таныг бодоод тэсэж байгаа болохоос цохиод унагаач шүү би энийг чи. Миний хүү урдаас нь битгий хамаагүй юм ярьж байл та. Чи бид нар хоёулаа зодуулна шүү дээ. Тэгэл усан нүдэлтгий ямар юм даа үлээдгийг. Миний мөнх чи ямар ч том болсон юм бэ? Том болгүй яд үгүй 10 нас хүрчээд байгаа чи. Хүүгийнхээ сайн сайхан явахыг хардаг заяа байдаг юм байна надад. Ий, миний мó шайргар хүү хаана байна миний хүү? Аль ээж нь түнжин толгоон дээр нь үнсэн. Болиоч хүн сонсч үл яах гээд байгаа. Хүй. Үгүй чи хаана байгаа юм бэ энэ чинь? Болиоч. Хүй. Ингээ олддоггүй маа энэ вэ шүү дээ. Хаана байна? Үгүй тэр түнжин толгой нь хаана байгаа юм бэ? Хүш. Энэ байна дээ, энэ байна дээ, энэ байна дээ, энэ байна. Энд байна. Энд байна. Өдрийн хэд хийлэгдэм юм бэ нэг энэ чи. Тэгэл уйлах юм. Ээж нь хаана? Ээж нь хаана вэ? Хаагаад үлээд байгаа юм би эзэгээ хайгаад олдоггүй хаана байна, хаана байна, хаана байна? Энд байна, энд байна. Цаашаа, цаашаа. Ядж байгаад айгу доргио. Засаг дарга. Сайн байна уу, Эрдэмээ? За, сайн байна уу, чинь үзэж харагддаггүй хүн чи одоо манай гэрийг гүйгүүлж орж ирээд. За, Сайн байна уу, Эрдэмээ. Хөө маань телевизийн нэвтрүүлгээр гарах гээд би чинь хөл газар хүрдэггүй. За, сууцгаая. За, миний хөө сайн байна уу? Сайн байна уу? За. Таны явуулсан торгоор ийм гоё хувцас хийж өглөө шүү дээ. Баярлалаа. Ах нь одоо өшөө олон хувцас өвөл мөрөө сайхан үстэй ээл мээл хийж өгнө. За. Баярлалаа. Ёстой азтай хүү юм аа нэрээ. Өө, гэрлээ яасан гоё болоо вэ? Энэ бодвол их үнэтэй эд байх та. Нөгөө идсэн мөнгнөөс авчихсан уу? Дууч. Нэг хүмүүсийн ярьж байгаа юмыг сонсчоод юу ч бодохгүй, энэ өөрөө сайн мэдэхгүй л ярьж байгаа садах чинь. Нааш. Ам хамар мамар гэж арай л их ярих юм чи ам хамраа жоохон мэдэж ярина шүү заа юу. Хамраараа ч ярихгүй л. Дугуй чи тэгээд ингээд. За, үл мэдэхэн цэцэгхэн одхон гэдэг тийм нэвтрүүлэг гэсэн. Чамайг одоо бүр Монгол даяар харан заа юу. Тийм болохоор сумынхаа тухай, багийнхаа тухай, мөн засаг даргынхаа тухай маш сайн яриа шүү миний хүү. За, үүрэг даалгавар өглөө шүү сумын захиргаа. Миний хүү. За. Миний хүү. За. За, сайн байцгаана уу? Хүүшээ, зурагтайхан сайн байна уу? Яста амьдаар чинь харж байгаа нь гоё байна шүү. Сайн байна уу та? Сумын засаг дарга Баярмаг. Аа, за, баярлалаа. Энэ Эрдмагийнх мөн үү? Мөн байна, миний хүү, мөн байна. Аа, за. За, бид нар яаралтай явж байгаа учраас хурдхан шиг зураг авчхаад явъя. За, миний хүү. Өөх, нөгөө орон даяар гаргаад байдаг юм чи одоо энэ үү? Сайхан. Та яах гээд байна? Зүгээр сонирхож чинь энэ одоо ер нь бараг цагаар ямар хүн үнэтэй байх шиг байна. Танаас л үнэтэй байх та. Чи зүгээр бага доромжлоорой. Бүхэл бүтнийг төмрийг хүнтэй зүүрлээд байх хүн чи. Юу юм бэ? Тэр хүнтэй зүүрлээд явах юм. За, за. Шууд эхэлчихье тий. За, шууд эхэлье. Цаагаар байгаа улс чимээгүй байгаарай. Бид гарах уу? Гарнаа, гарна. Аа, за. Сайн байцгаана уу хүүхэд багчуудаа. Ингээд манай өнөөдрийн үл мэдэх цэцхэн хотхонд нэвтрүүлэг маань эхэлж байна. Ингээд бүгдээрээ оролцогч хүүхдтэйгээ танилцацгаая. Ээжээ! Стоп. Юу вэ? Хүүхэд байх ёстой ёстой. Өөрөө Мөнхсайхан мөн үү? Биш, Баяр Магнай байна. Ямар Баяр Магнай? Сумын засаг дарга нь. Юугаа хийж байгаа наана? Чи нээж нэг хоёр үг хэлдэг байгаа үстэй энэ чи. Аа, за, уучлаарай та, болно болно. Чөтгөр шулам харсан юм шиг ээж ааваа гэж орилоо зүгээр. Арай муутай хүн л байгаа юм сүргэж дугаа цэг. Миний хүү. Ама. Уучлаарай та, хэлж болно болно. Сони юм би нэг гэж. За. Стоп! Та яах гээд байгаа юм бэ? Би таныг үгээ хэл гээд ингээд дохиод байна шүү дээ. Үгүй, энэ чи үгээ хэлэх гэсэн үг юм уу? Найшир гэдэг юм биз дээ чи. Үгээ хэлэх юм зүгээр ийм юм болъё. За. Сони юм би нэг юмар авах гэж зүгээр үнд орчих юм чи яагаад байгаа юм бэ? Боли боли чи ор. Уг нь би л орох ёстой л доо. Чи дугуй наад чи. Мөнхсайхан гэж миний дүү юу? Тийм байна. Хөө, за, сайн уу? Сайн сайн байна. За. За, тэгэхээр манай үд мэд хичээлдээ болохоор ирж чадаагүй маа, уучлаарай. Уг нь тэр турцгатай ч нэг хоёр үг сайдыг гэж бодсон юм да. Харин хичээлдээ болохоор яагаад ч ирж амжсангүй л дээ. Стоп! Засаг дарга та суучихдаггүй. Шонгийн мод чиг юм ард нь зогсоод байна шүү дээ. Чи зүгээр л хэлчихдэг. Шонгийн мочиг зочиг гэж хэлж. Яаж мэдэхэд зогсох суухаан бид нар чи. Нэг үг хэлчихье. Та нар манай суманд байгаа шүү. За, тэгэхээр миний дүү давхар ажлыг хийнэ. Үл мэдэхийнхаа малгайг өмсчих. Зурагтаар аваад орой юм харагддаг кордоноогоо хийждэг юм биш үү чи. Хүй, миний хүү тэгэж хэлж яаж болдгийг. За, энийг өмсчих. Өмсөхгүй. Яаж байгаа? Цаасан малгай өмсөх муу ёр түй түй. Аа, за, тэгвэл хоёлаа үл мэдэхийгээ дундаа байна гэж л энэ ч тавьчих үү? Тэгэж ард түмнийг хуураад явах даа ингэсгээ байж. За за. Стоп! Засаг дарга. Та яах гээд байгаа юм бэ? Зочин дээр байгаа тарга шиг ингээд ороод ирэх юм. Чи юу сүртэй бэ? Байсаа гэд хүнийг амьтантай зүүрлээд зах юм. Мар одоо морчин. Би ажлаа хийж штэ. Чи суудлын хойшоо яваад байгаа би яах юм? За. Зурагтаар гарах дуртай л хүн байгаа зү гаргаж Чи дугуй чи. Ама. За, эхлэх үү? За, эхэлье эхэлье. За. Мотор! Мотор байгаа одоохон. Ой! Мотор биш ээ миний хүү. Зураг авч эхэлж байгааг мотор гэж байгаа юм. Эхлэе гэж хэлээч монголоор ярь. За. Тийм штэ. За. За, эхэлье. Сайн байцгаана уу хүүхэд багчуудаа үл мэдэх цэцхэн хотхонд нэвтрүүлэг маань эхэлж байна. Ингээ бүгдээрээ оролцогч хүүхдтэйгээ танилцацгаая. Наад үрчгэр дуучин чинь миний би эцэг нь байгаа юм аа. За юу. Энэний эх нь одоо миний авгаа байгаа юм, та нарын байж байгаа гэр одоо миний гэр байгаа юм энэний. Уучлаарай та аав нь юм байна штэ, тийм ээ? Тэгээ яах. Тийшээ дугаа сууж идэх үү? Наа чи зурагтын бичлэг бичлэг ирсэн байж тээ. Ээ, нэрүү магнаа одоо манайд юмар юм аяж байгаа юм бэ. За, чи дугуй байгаараа зүгээр. Оо, бүр шумуул гэрлээгээ дагуулцаа. За. Хөөе, та жоохон чимээгүй бай дээ. Энд бид нар бичлэг хийж байна. Чи дугаа манай гэрт байж байгаа шүү чи аа. Хөөе, энэ хүмүүсийг гаргасгаж болно тийм ээ? Хөш, ерөөсөө та нар гараа байж. Бид нар хурдхан шиг бичлэг хийчихээ явъя тэгэх үү? Гэр одоо байж болохгүй. Дугаа сууж байгаа нь сууж иж болохгүй юм уу? Яг гарч ээ. Дараа нь таны зургийг авъя за. Мөнхсайхан наашаа босоод ир. За, засаг даргийнхаа тухайг сайн ярина шүү заяа. Хамаагүй ярьж мэр байна, ам хамраа жоох мэдэн шүү миний. За, засаг дарга. Би сонсч байна шүү дээ. Гарах гал байж чи яг л хүний явах гэж байгаа үйлдлийг заагаад байгаа юм чи яагаад байгаа юм бэ? Засаг Би сонсч байна. Ямар хэцүү юм намайг харахаар л үзэн ядчих юм чааш юм би. За. За, эхлэх үү? За, эхэлье. Сайн байцгаана уу хүүхэд багчуудаа үл мэдэх цэцгэн хотгон нэвтрүүлэг маань эхэлж байна. Ингээд бүгдээрээ оролцогч хүүхдтэйгээ танилцацгаая. За, сайн байна уу миний дүү? Сайн сайн байна уу? Сар шинэ сайхан шинэлэг үү? Сайхан шинэлээ. Даага далантай, бэрүү булчинтай, онд минь тарган тавтай оргоо. Чи явуулаад байвал хөөрхөн яваад байгаагаар хичээгүй юм чинь. Юу гэж байгаа? Ямар нэгний цагаан сар, зүгээр би танай тоглож штэ. <laughs> Эгч чинь зүгээр дүүдээ урам өгөхөд л хариулсан байхгүй юу? За. За. За тэгэхээр миний дүү өөрийгөө танилцуулаач. За намайг Эрдмагийн Мөнхсайхан гэдэг ээ. Би 10 настай. За ингээд юуны өмнө намайг өдий зэрэгтээ өсгөж хүмүүжүүлсэн ижийдээ баярлалаа. Мөн засаг дарга Эрүү Магна ахдаа баярлалаа. Түүний эхнэр Шумуул гэрлэгчтэй баярлалаа. Унгараг Цэрэндаш ахдаа баярлж явдаг шүү. Шалдан шарав ахдаа баярлж явдаг шүү. Яагаад шалдан шарав гэж байгаа? Дижээ эгчийнхээс шалдан гүйж байгаа баригдсан. <laughs> Аа за. Тэгээд суурин болтой ахдаа баярлалаа. Кассны ярвгар янжмаа эгчдээ баярлалаа. Хүрлээ чи юу сайхан мэдээрэй. Хүү яаж байгаа миний хүү яагаад зүрхтэй тийм хэлж байгаа? Бид хоёр хувийн тооцоотой юм аа. Миний хөө одоо хамгийн чухал гэсэн ганцхан хүндээ хандаад хэлчихдэг үү? Хамгийн чухал нь үү? Тийм. Хүрлээ чамайг аландаа вэ. За. За тэгэхээр миний дүү энэ удаагийн нэвтрүүлэг их онцлогтой. Хөдөөгийн хүүхдүүдийн амьдрал хотын хүүхдүүдэд их сонин байдаг юм л да. Тэгээ энэ үүднээсээ энэ удаагийн нэвтрүүлэг явагдаж байгаа. Миний дүүгийн амьдрал яаж өрнөдөг вэ? А тэрийг сонирхоод ах юу ах вэ? Хөдөөгийн ард түмэн бид нар амьдардгаар амьдарч байна оо. За. А ер нь тэгэхдээ амьдрал их хэцүү байна оо. Элгээрээ газар мөлхөж байна оо. 76 тандаж үгүй яа. Энэ хөдөөгийн ард түмэн бидний талаар жоохон анхаарал тавиач, анхаарал тавьсан баярлалаа. <laughs> Миний дүү ийм үг хаанаас сурав вэ? Зурагтаар 76 гардаг шүү дээ, үзээгүй юм уу? <laughs> Тийм үү? Зурагт гэснээс танаас өмнө зурагт гард юм уу? Баг доромжлоорой. Юу гэж байгаа? Мэдээлэл технологийн газраас бүх сумдуудаар 6 сувгаар телевиз зааж байхад хаагуур явж байсан хүүхэн бөөрөө. <laughs> Чи яасан хөөрхөн цод цод хийсэн хүү вэ? А ер нь явандаа час час шийж магадгүй шүү. Яста магадгүй юм шиг байна да. За тэгээд түрүүчийнхээ асуултанд хариулъя. Оо яг сонирхоод ах юу байгаа вэ тэгээд өдөржингөө малтай зууралдсаар орой хэдэн малаа готлуулчаад. Аа за. Энэ турсах дэлгэр сайхан байхгүй бол би хоймортой сууна л даа. Турсах дэлгэр сайхан гэдэг нь хэн юм болоо? Хойд аав. Аа миний дүү хойд ч вэ юу ч вэ аав л бол аав шүү дээ. Хойд л бол хойд шүү дээ. За. Аа тэгээд ээжийгээ хийж гисэн аяг шөлийг уучаал тэгээд унтана доо. За. Ер нь хөдөөгийн амьдрал бол лаа чимхэж унтраасаас л бүх юм эхэлж байгаа шүү дээ. Юу гэж байгаа миний хөө? Янз янзын юм их болно. Хөө тийм ярьж яаж болдгийг юм чи. Нотой юм их болно шүү дээ. <laughs> Энд чи өглөө босоод яадаг билээ тэр талаар яриа. Ер нь турсах дэлгэр сайхан шөнө дунд орж ирээд бүх юм эхэлнэ шүү дээ. Болохгүй миний хөө тийм ярьж болдоггүй юм. Шалдан шарвагна шүү дээ. Хөө тийм ярьж яаж болдгийг. Янз янзын гүнзгий амьсгаа аваад их юм болно шүү дээ. Миний хөө ондоо юм яриа ингэж болдоггүй. Турсах дэлгэр сайхан тандаад үг хэлчихөө. Агсан тавихдаа хамаг хувцсаа битгий тайч тавиа. Гүнзгий битгий амьсгаа авч агсан тавиа. Өөр чи бие чи муу шүү. Анхаарал тавьсан баярлалаа.